Иргэдээс замын систем, нийслэлийн замын системийн газрын цахим хуудсанд ирсэн зөрчлүүд дээр бол арга хэмжээг бол тооцсон ажиллаж байгаа. За сүүлийн үед иргэдээс ирж байгаа онцлох одоо иргэдийн бол нөлөөдөг одоо шүүмжлэл хийж байгаа зөрчлүүдийн талаарх одоо ногоон байгууламжийг бохирдуулж, за зам гарцгүй газраа юу замгүй газраар явж, за явган хүний зам дээр, ногоон байгууламж дээр, зүлэг ногоон дээр зогссон гих зэрэг зөрчлүүд бол бас нөлөөдгөө иргэдийг бохирдуулсан. За эдгээр зөрчлүүдийн талаар бол арга хэмжээг тооцож иргэд олон нийтэд бол бас мэдээлсэн байж байгаа. За тэгэхээр 0053 УБД гээд Бенз маркийн автомашин за хайс өвдөж ногоон байгууламж дээр зогссон гэсэн энэ зураг ирсэн байж байгаа. Тэгэхээр энэ зураг бол өнгөрсөн 2014 оны 3 сард за Папрас Трафик гэсэн сайтанд ирж, за энэ мэдээллийн мөрөөр Баянгол дүүргийн замын сэтгэгийн тасгийн арталт хайсан дээр зогссон энэхүү 0053 гэсэн Бенз маркийн автомашин дээр Баянгол дүүргийн замын сэтгэгийн тасгаас өнгөрсөн одоо хавар буюу 2014 оны 3 сард арга хэмжээг тооцож тухайн хайсыг бол засуулсан байж байгаа. Одоо бол тэнд ямар нэгэн байдлаар машин зогсох тийм нөхцөл бололцоогүй, хайс бүрэн гүйцэд засагдсан ийм хэлбэртэй байж байгаа. Тэгэхээр иргэдтэй хандаж хэлэхэд бүхэл одоо бас ир та нар бүхний ирүүлж байгаа зөрчил мэдээллийг бол бас бүгднгийн одоо арга хэмжээ авсан талаараа та бүхэнд одоо ингээд хариу мэдэх боломж олцоо бас хомс. За иргэд бас хүний нууцтай холбоотой, за иргэдийн бас зөрчил гаргасан асуудлыг энэ ч нь бол арга хэмжээг авч торгуулийг бол тооцоор байгаа гэдэг иргэдтэй хэлмээр байна.